Шинжлэх ухаанд суурилсан инновацийн бүтээгдэхүүн. Амин дэмэр баялаг, тийм ээ. Төрөл бүрийн амин дэмэр баялаг тийм хүнсний ногоог хүмүүсийнхаа эрүүл мэнд болон хүнсний хэрэгцээнд нь нийлүүлэхин төлөө ингээд ажиллаж яадаг. Тийм учраас одоо ногоочтой ингээд янз бүрээр муу хийснээс болоод тарих, одоо зориг зүрхийн мохоосноос болоод тариалан жит маань ногоо тарих хүний тоо жилээс жил багадж байгаа. Ингээд их олон жил үргэлжлээд байх юм бол залгамж хаалаа гэж юм байхгүй болох нэ. Тийм учраас тариалан житаа муулдгүй маа, нэг сайлаад байдгүй маа гэхэд бити муулаач, зориг зүрхэнд бити өвхүүдэж гэж хэлмээр. Нэгдүгээр, хоёрдугаар одоо бордоо хийсэн, бордоо хийсэн гэдээ ингээ яриад байгаа хгүй, ургамал хамгаалын бодис. Гэтэл ургамал хамгаалын бодис бордоог бол ургамал чинь заавал хийх ёстой. Ургамал болгон өөрөө тарих технологитой. Тэгээ ургалтын хугацаанд, яг тарих технологийн хугацаанд заавал хийж өгдөг. Гэхдээ бордоо болгон өөр өөр ингэсэн онцлогтой. Үнэхээр бус бордооноос болоод арай даваа талтай. Би болохоор ургамал хамгаалын бодис хийсэн ч, гэрвцэд хийсэн ч, энсгцэд хийсэн ч бүгдээрэнд нь бол нөгөө гуматынхаа бордог бол хойж өгдөг. Ургамал хамгаалын бодис хийчихээр нөгөө стресстэй. Тэгэхээр тэрийг маань сайхан саарамжуулаад өгдөг байгаа. Тийм учраас янз бүрийн бордог хийж яхаар гуматынхаа бордог бас хийж өгөх юм бол манай Монгол оронд тохирсон тийм нөх хөрсөнд маань хэрэгтэй тийм элементүүд их агуулсан бордоо байд юм а гэдгийг бас хэлье гэж бодож байна. Шинжлэх ухаанд суурилсан инновацийн бүтээгдэхүүн.